мөнгө түнхийг дэмжигч хөөхөн мазалаа. Support Maza. Teso Properties. People first. City clean хөгжөлтэй. Мөнх. Мөнх тунх хайр татан даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овчин. Засхан. Мөнх тунх. Бид адад явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа айлан хамтаа баяснаа. Эсрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна, хамтаа тоглох өргөн бүгдүүлж байна. Атгаалчин хармагсын амнаас хэрхэн яаж мутрын гарч чадахыг манай хөргөн супер хүчтэй бүгдүүд хайж одно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа айлан хамтаа баяснаа. Эсрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна, хамтаа тоглох өргөн хүүхдүүд, өргөн хүүхдүүд, өргөн хүүхдүүд байна. Мөнх тунх. Олон түмнээ мөнхүүдээ мэрэгэн химээ алдаршсан эрэлхэг баатар албат иргэдээ хамгаалан тэмцгэд бэлэн болсон байлаа. Чи тулалдаад л би имчилээд л а? Яга битрэг тагаад байна ээ? Аа, харин би ээ? Та тайван байгаарэ. Оо, заац. Ярддаг муур. Хм. Ярддаг нохой бас муур. Хоёр хүүхэд бас нисдэг бүмэг. Опэ! Яна! Зүгээр үү манаха? Кимтэйгүй үздээ? Яа... Ээ, дороро! Чи зүгээр үү? Дороро! Дороро! Засгаа, хаанын гэмтэл үүссэн байна шалгаарай! Хүчтэй шуурнаас болоод, систем нь гэмтчихсэн юм шиг байна. Юу ч гэсэн би дахин ачааллуулах гээд үзье. Системийг нь дахин ачааллуулчихлаа. Сүүний өнөр шинсэн. Оо, ашгүүдээ! Ачлаж байна шүү дээ! Йох! Ачлаа болчихлаа гэж бүр ямар их айваа! Йоо! Бүр зүрх савлуулаад хайчих юм аа! Доророо нөө! За, сайн байцгаа нөө. Би дрон байна. Доророо! Чи намайг таньж байна уу? Би мөнхөө шүү дээ. Чамайг зохион бүтээдэг. Доророо. Доророо гэж юу вэ? Ээ? Засгаан, доророо яагаад байна? Саяны шуурнаас болоод санах хон гэмтчихсэн юм шиг байна. Тэгээд босон үйл явдлуудаа санах байгаа юм бах та. Оо, үгүй. Доророо найз минь. Хамт аялсан адал явдлуудаа санахгүй байна гэж юу? Найз. Найз гэж юу вэ? Бид чи сайн найз шүү дээ. Чи үнэхээр санахгүй байна гэж юу? Бид чинь сүүлчийн эсэргүүцэгчид шүү дээ. Сүүлчийн эсэргүүцэгчид. А? Доророо, чи сая юу гэсэн бэ? Сүүлчийн эсэргүүцэгчид эзэн хүртэл тэнцээр байлаа. Дороо. Санах гэдэг шиг байна. Дороороо.
Сүүлчийн эсэргүүцэгчд, сүүлчийн эсэргүүцэгчд. Дор. Дороор. Доророо. Дороор. Дороор. I'm back. Хүй. Та нар манд ягаад бүгдээрээ над руу ингэж харцгаацсан зогсож байгаа? Оо, дороороо. Чи эргээд ирлээ. Чи мөн үү? Би хайшаа явсан бэ? Сая бүр гимтээд биднийг санахгүй байлаа. Та нарыгаа юу гэж мартав дээ? Хамгийн сайн найзууд нь шүү дээ. Тийм ээ, ямар гоё ээ. За бид бүгд болтрон шиг нэгдлээ дээ. Би хөлн болъё. Оо. Үгүй бүгд мэрэг хайцсан юм бол нэрээ тийм хаччихсан болоо. Богд мэрэгэн ахаа! Баатар ахаа! Угын шуурнаар нааша хамт орж ирсэн юмсан. Төрүүлээд явчихсан бах та. Хэдүүлээ явж хайцгай! Тэнд зам байна. Тийшээ явцгай. Хөөх! Ямар урт хадвэ? Гүн хадвэ гэж хэлдэг юм. Ямар гүн хадвэ? Гүн агуу гэвчээ. Хэдүүлээ нилээн алхлаа шүү те. Доророно, урд юм харагдана уу? Одоогоор харагдсан юм байхгүй л байна. Гэхдээ нэг чимээ сонсогдоод ах юм. Хачраа. Нэрээ нэг амьсгалах чимээ сонсогдоод ах юм. Надад юм сонсогдохгүй байна. Нохой чинь хүнээс илүү хурд сонсголттой юм шүү дээ. Мөнх миний нээц бараг сонсож чадахгүй байхад. За ингэж хэдүүлээ аврагтууны оройн цог болтын байжтэй. Яна! Масра би чиний зодог тоглоом хэлсэн шидэж тоглож байгаад гол алдчихсан юм шүү. Алга болсон нь надаас болсон юм уучлаарай. За нэг нь бүхний ярьж эхэлж байгаа бол мөнхөө чиний дөрөв тагаадсан толлийн ардөөс чихрийг би ичсэн юм шүү. Уучлаарай. Басра чиний дөрөв тоглох гэж гэж ивдлээгүй. Би хагалтсан юм шүү. Намайг уучлаарай. Мөнхөө чи педагогад өргөж боронд норгож ивдлээгүй юм шүү. Би өөрөндөө үзэж шивдэж байгаад гарахтаа дээр нь юм басга нэгдэлсэн юм шүү. Уучлаарай. Та хоёр юу яриад байгаа юм бэ? Аа, тоох минь ээ. Идүүлхээс өмнө ууж байсан буруу зүйлүүд ярьцгааж байна. Андрийг итгэхгүй ээ. Юун хүүхдүүд билээ л гэж асуусан шүү дээ. Ингээд та та нөгөө айл шиг долоон толготой л биш үү те? Өөр л үе юм баг та. Харин тийм. Долоон толготой луучин бүр муухай ааштай ард түмнийг цоводог мангас штэ. Хөөх. Миний талаар бүр тийм ярээнүүд гарч юу? Та дээр долоон толготой луун юм уу? Нэг л толготой луу биш. Хүмүүс мэдхгүй зүйлээсээ л их айдгийн байхгүй юу? Мэдхгүйгээсээ болоод ургуулан бодож, уулзаагүйгээсээ болоод төсөөлөн бодож түүндээ итгэдэг. Надад тийм долоон толгоо тэрч байтугаа ардыг зовоё гэсэн хорн санаа байхгүй юм шүү. Та тэгвэл яагаад энэ хаданд бүгэд ардуудын үндний ихийг хаагаад байдаг юм бэ? Тэрч ийм юм болсон юм аа. Бага байхаас минь анчид намайг агнах гэж их хөөдөг байлаа. Би тэднээс цухтааж олон хаврыг барсан юм.
нэгэн удаа би зүгтж яваад энэ хатыг олж ивлээ. Анч таасал нуугдах гэж тэр шүү дээ. Уг хатан дотор голын их хүндрэг байдаг учраас анчад сүсэгдээд орж ирдэггүй болохоор эндээ өнчсөн юм. Хатан дотроо олоонч жилийг өнгөрөөсөн дөө. Жил ирэх тусам би минь доморч хаалгаар орж гарахд хэцүү болж байлаа. Сүүлийн өвлөөр ичээнд унтаад сэрэхэд ахун хаалгаарч багтахгүй том бийтэй болсон байсан юм да. Тэгээд л голын ихийг таглан агуу гарсаж гарч чадахгүй ингээд гацчихсан минь энэ шүү дээ. Өөх өрхий дөө, буруугаар ойлгочихсан юм байна шүү дээ. Бид ямартаач таныг эндээс гаргахад заавал тусалнаа. Аа, суу! Ингээд өнгөрөх чинь энэ дээ. Оо. Хэн бэлээ? Богд мэрэгэн баатар уу? Алдарт Богд мэрэгэн баатар мөн үү? Аа, би биш. Би тэд нартай хамт яваа. Пс, пс. Анаха юу болоод байна? Долоон толгойтой луу байгаа гэсэн биш үү? Оо, бид нар буруугаар ойлгосон билээ. Сайхан сэтгэлтэй л үү юм лээ? Ийм том гэж хэн мэдлээ вэ? Та ингэж богд мэрэгэн биш юм уу? Үгүй. Богд мэрэгнийг шүтдэг хүн байгаамаа. Богд мэрэгэн шиг хүчтэй, зоригтой хүн болох юмсан гэж боддог та. Оо. Таныг ч богд мэрэгэн юм байх гэж бодоод явдсан шүү дээ. Та богд мэрэгэн биш юм бол яг богд мэрэгэн нь хаана юм бол? Долоон толготой аврах туг ингэж нэг олдог юм байжээ. Мөхөө дэ мэрэгэн! Оо, биш ээ! Богд мэрэгэн! Вау! Ямцын орж ирдэг юм бэ? Вау! Олон гардыг зовоосон луучи ингээд дуусах чинь юм дээ. Богд мэрэгэн хаа, та буруу оройлоод байна. Алив хүүхдүүдээ, луна солдоор аюултай шүү. Богд мэрэгэн хаа, та бидний хэлхийг сонсоод дээ. Оо, үгүй ээ! Болохгүй ээ! Яач миний сумыг зогсоо? Аа, тэрүү. Богд мэрэгэн ах минь, та бидний хэлхийг сонсоод штэ. Луу та нар луу дайраагүй юу? Зүгээр үү? Бид зүгээрээ. Харин та бидний хэлхийг сонсоод штэ. Ваа! Ямар сүрлэг баатар ах вэ? Дэмжиж явдаг шүү, дэмжиж явдаг шүү, дэмжиж явдаг шүү. За дүнэр минь, надад юу болоод байгааг тайлбарлаад өг. Ингээд л болсон явдлуудыг нэг нэгэнгүй ярьж өгсөн юм да. Богд мэрэгэн эхлээд айхаж байснаа болсон учрыг ойлгоно. Улсын эзэнд мэдээ хүргүүлсэн юм. Тэгээд ардууд бүгдээрэн ирж агуун амыг том болгон буталж ухаанд л хаднаас чөлөөлөгдсөн юм да. Одоо тэр авраг л хаанд улсын хамгаалагч сүрлэг том л болсон билээ. Бараг луу хэрхэн сонгох вэ гэдэг үгэлтэй кино шиг юм болсон байгаа биз? Шүдгүй луу байсан бол бүр яг боллоо шүү. Аа бас чогдах богд мэрэгний шав болон мөрөөдлөө биелүүлсэн юм да. Нэг өдөр чогд мэрэгэн гэж нэрийн дурсах юм гисээ. Дарараноо юу хийгээд байгаа юм бэ? Явж тоглоё. Аа за. Одоо ачлаа.
За та нарт маань таалагдсан гэж найдаж байна. Найдс нь явлаа. Дараагийн анги хүртэл баяртай. Хатчин харбах син амнас хэрхэн яаж мутрын гарч чадхийг манай хөрх супер хүчтэй хүүхдүүд хайж одно. Гэртүүн? Гэртүүн.